нийслэлийн автоуд штаны зөвсөлт 6375 авто машины зөвсөл тэврийн хэрэгслийн гэрчилгээ шилжилт хөдөлгөөний бүртгэл улсын дугаар олголт татвар оншилгоо банк даатгал зэрэг авто машины холбоотой хөдөлгөөн хөшлөгийг нэг дор төлрүүллээ. Авто машин болгогчтой нэг 5000 авто машины зөвсөл 8 дугаар сарын 27-ны дотор авто машинаа байршуулж худалдаалахыг санал болгоё. 2017 оны 10 дугаар сарын 1-ний хүртэл авто зөвсөлийн түрээсийн төлбөрөөс чөлөөллөө.